да явсан. Өшөө нүгөө оцоор цааш байлгаа ганц жижигний газар нүгөө дараалал нүгөө байсан. Нүгөө энэ жижиг нэг шалбар болсон. Trade and construction гэдэг болоод тохиол гэдэг. Ихтэй төсөл даадаар болсон. Тэгээд SMB гэх юм байна. Сэргээс хийж байгаа За юу яа. Компани захирал нь юм билээ. Хүмүүсийн арахгүй нинэ тааш. Үүднэр чи ладруу залхаад. Тий. Автын сурны зах бүр дотгошоо үйж байгаа барилгын хаана энд ингэ зам явах юм. Хамгийн аймагснаар ойлгох. Энд ч өвдсөн жаах тэ заавал үнээр. Ерхий эсгээ зургийг харчаа. Бид нар барилгын зургийн төлөвлөсөөр батлуулаад барилгын хэлний зөвшөөрлөхгүй 3 жил болоод 3 шатны шүүхэл явсан. Одоо энэ юм байна шүү дээ. Тий. Саний хайдлын барилга энэ юм уу? Хайдлын барилга энэ. Манай газрын кадастр энэ үуч. Газрын кадастр. Яг байшингийн нэрмэг дээр. Ерөөсөө асуудал энэ барилгаас гардаг. Асуудал гарч байгаа хэрэг зогсоол байхгүй, янз бүрийн талбай байхгүй, орцгаац байхгүй гэдэг. Энэ барилга нь өөрөө гадна зам талбай юу ч байхгүй.
Энэ барилга өөрөө барьсан компани. Ямар ч юм баг 100-ны 100 барилгацсан байгаа талбай. Тэгээд орцгаарч энэ одоо бидний явж байгаа орцгаарч энэ баг. Энэ байшингийн барилга хүмүүсээ. Энэ барилга өөрөө бусдын газар зүгээр зам тавьсан баг. Манай газрын кадастр бүрэн замынхан цаана байж. Бид нар зүгээр за яшигдаа. Танах газраа хэдэн онд авсан? Манай газар эзэмших нь 2004 онд үгүй анхны эзэмшигдэл нь. Энэ кадастраараа юу? Энэ кадастраараа 2004 онд. За ингээд орон сууцнууд баг. За энэ 5 номер болохоор цэцэрлэг байж байгаа. Энэ өөрөө 24.6 18-т цэцэрлэг байж байгаа. 2 давхар цэцэрлэг. Энэ 2 номерыг болохоор усан бассейн байж байгаа. Өөрөө 6 давхар барилга. Энэ 3 номер энэ 2 номер 3 номер 2-ын барилга бодог болохоор спорт комплекс гэсэн үг. Нэг номерын барилга болохоор 24 давхар офис баг. Манай замын орц гарч ингэж бүтэн тойроод талбайг бүтэн тойрож байгаа. Өөрийн кадастр дотор. Бид нар кадастрыг гаргаж юу ч хэлээгүй. Яг бүх юм кадастр дотроо л юм. Яг кадастр дотроо ч гэсэн чинь 60-40% барилга чинь дээрээс нь бусад газруудынхаа орц гарцыг уялдуулж өгчдөөс төвчдөж. Тэрээс ч кадастр дотроо гээд эгдэн дотроо юу ч хийж болно гэсэн үг биш шүү дээ. Гүү. Тийм манайх тийм байхгүй. Ерөнхийдөө бидний барилгын харьцаа бол 55-45 таа байна. Барилгачнд 55 нөгөө өгчгөнд 45% байж байгаа. Одоо хотоос барилгаж авсан чинь 60-40 байгаа шүү дээ, тий? 60% барилгаж болно гэдэг. Бид нар 60% төр хүрэхгүй байна. Гэхдээ орц гарцуудаа зөвшөлдсөхгүйс. Орц гарцаа зөвшөлдөж хийх хэрэгтэй шүү дээ. Орц гарц байгаа. Энд байгаа. Ингээд орц гарц нь байж манад. Биш энэ одоо байгаа иргэдийн байрны би тэрийг яриад байхгүй. Кадастраа юугаа хийгээгүй шүү дээ. Бид нар энэ замаа үлдээгээд наварнд ашиг хийсэн байна. Энэ замаа үлдээгээд. Одоо энэ иргэдийн явж байгаа энэ замыг үлдээгээд хийсэн байж байгаа. Иргэдийн тавиад байгаа асуудал бол энэ байрны иргэд орц гарц байхгүй байна гэдэг асуудал байдаг. Энэгээр орц гарцсан байгаа шүү дээ. За энэ асуудалтай иргэдтэй уулзаад ярилцсан юм л та. Энэ орц гарцсан байгаа. Бид нар яг энэ зураг хашаан дээр мэдээллийн самбар бүр байршуулсан байж байгаа. Анх хашаа баригтаад байршуулсан. Танай хажиг энэ хотноо тойроод хашаа барихаар юм яаж байна? Ийшээ гарцууд байгаа юу? Машин зам энэ багш. Энэ байна. Энэ машин байна тийм. Энэ хотхон ашиглалтанд орсны дараа бол ийшээ ингэ замууд гарчих юм байна. Гарчин чөлөөтэй гарна. Ингээд зам байж байгаа. Одоо тойрсон зам байж. Одоо тэгээ хашаага энэ дээр ингэ тулгдсан байгаа юм. Энэ байрны иргэдийг яаж яасан бэ? Бид нар хашаа тулгаагүй. Одоо энэ замаар ингэж яваад энэ ганцхан байр гэлтгүй энэ хойш барилгууд руу явж байгаа замыг бид нар орчихсон байгаа. Бид нар энэ кадастраар замаа бариагүй. Одоо энэ зам бүр энд байгаа байхгүй юу? Энэгээр нь ингэ замыг орхиод бид нар хашаага барьсан байгаа. Эргэлтний нүүж. Эргэлтийн дог. Бид нар энэ орц гарц энэ хойш явж байгаа барилга энэ орц гарц нь чөлөөтэй байгаа шүү дээ. Бид нар энийг хаагаад Агийн даалгавар хэдэн онд авсан? Агийн даалгавар бид нар 12 онд Агийн даалгавар аваад 22 онд дахиж Агийн даалгавар шинжилсэн байдаг. За танай асуудлыг ойлголоо. Би иргэдтэйгээс уулзаж байгаа асуудлыг нь сонсоод байгаа. За та аврахгүй гэдэг бол би одоо гараад уулзъя да. Энэ байрны иргэд үстэй тий. Энэ байрны иргэд байгаа. яа ингэ хулгай барьчихсан бэ? Хоёрдугаар энийг барьсан хүн шүү зарцсан юм. Саран Ерөөсөө асуудал үүснэ болохоор ерөөсөө миний ойлгож байгаагаар ерөөсөө энэ байрнаас аа. Энэ байр нь өөрөө 100-100-аар барилгацсан. Өөрөө зогсоод орц гарч юу ч хийдэг. Яг гадна зогсоод бид нар бусдын газар руу ороод зогсоолоо хийцэн. Яг гэхдээ ингэж харагдчихад байна л да. Энэ барилга бол төрүүлээд ашиглалтанд орцсон. 2023 онд. 2023 он. Тэгээд танаас сүүлд Агийн даалгавар барилга хийхдээ байгаа барилгатаа иргэдтэй зөвшөлтсөж орц гарц зогсоолыг хангаж уялдуулах хэрэгтэй байхгүй. Одоо амьдарч байгаа иргэдийнхаа 23 онд байр ашиглалтанд ороод хүмүүс амьдраад байна шүү дээ. Танах энэ барилгын ажил 22 онд танах Агийн даалгавар хийж авсан. 12 онд. 2012 онд байгаа шүү дээ. Танах Агийн даалгавар чинь. хамгийн сүүлд 23 онд байсан. 23 онд. Зураг батлагдсан чи 23 онд. Аялын зураг батлагдсан. Аялын зураг батлагдсан. Нэгс экспертизээр орсон гэсэн үг шүү дээ. Эскиз батлуулсан 22 онд байна. 2022 онд. Тэр үедээ л одоо энэ барилгатад уялдуулж орц гарцаа төлөвлөж. Тэгээ та барилгын ажлаа эхлүүлэхдээ орц гарцыг бас иргэдтэйгээ уялдуулж явахгүй шүү дээ. Бид тэр одоо жишээ нь бид танд хэллээ шүү дээ. Тэнд нөгөө нэг кадастр замын цаана байгаа гэдэг. Гэтэ бид тэр замыг үлдээгээд одоо энэ цагаан байрны наагур одоо энэ хашаа дугуурсан ба шүү дээ. Энэ хашаа дугуурсан багаар бид замыг үлдээсэн. Зам үлдээгээд гарах уу? Энэгээр яваад мөчөөс гэхлээ ингээд хажуугаар явж болох уу? Энэ дээгүүр үү? Биш энэгээр ингээд явж болох үед бол болно.
Гэхдээ тэр иргэдээгүүр ингээ яваад байгаа чинь жоохон онцгой л байна. Энэ дагавраа явсан зүг баг. За хэдүүлээ тойроо тийш очиод хойд талаас нь үл харчээ. Танах болохоор 23 онд Агийн даалгавраа ажлын зураг батлуулсан юм уу? 22 онд магадлаар болсон баггүй зураг. Ааха. Магадлаар батлагдаж гарч ирсэн баг. 22 онд болохоор эскиз батлагдсан байгаа. Тэгээд чи офис, орон сууцтай, тэгээд сургуультай, тэгээд цэцэрлэгтэй, тэгээд юунтэй спорт комплекстэй ингээд цогцлбор юм байна шүү дээ. Танахын дахин төлөвлөлтийн хүрээнд авсан уу эсвэл зүгээр газар аваад юу хийж байгаа вэ? Газрын түнхэн ийм 2012 онд болохоор тэр Сингапурын хөрөнгө оруулалттай компани байсан байна. Аха. Сонсож байна. Сингапурын хөрөнгө оруулалттай компани үйл ажиллагаа хийж чадхаа болоод Аха. бид нар энэ газрыг 2021 онд авсан. Сингапурын хөрөнгө оруулалттай компани. Ерөөсөндөө газрыг шилжүүлж авсан гэсэн. Аха. 21 онд 2021 онд. Эрс шилжүүлсэн татвар матвар бүх юм төлцсөн байгаа бид. Нэг компани өстэй хууль ёсны дагуу бүх юм явуулаад ирдэг. Нөгөө компани хууль зөрчөөд иргэдийг турхираад ирдэг. Нөгөө компани гэж ямар компани? Энэ компаниг хэлж байна л дээ. Аха. Энэ компани бол орон сууц байна. Бодвол тийм л болов гэж бодоод шүү дээ. Хойтлоо яваад юунуудыг үзчихээ та. Барилгын хашаараа зөвшөөрлөгөө орохгүй хүмүүс. Сайн байцгаана уу? Цуг гараад явчих. Сайн байцгаана уу? Даваадлаа. Нийслэл засаг даргын 1-р удаагч даваадлаа. Надтай холбогдчихсэн хэм бэлээ. Мига гэдэг байсан. Талбаас гарч Тийм холбогдож. Хэдүүлээ цуг гараа явчих. Тэгвэл гарч байгаад яваад үзчихээ. Би бас юмуудыг үзээд ойлгочлоо. Сайн байна уу та? Харин тий. Чи нөгөө барилгын ажил явагдаж байгаа аюулгүй байдал талаасаа бас энэ компани үнцэншил байгаа учраас хамаагүй орчтой. Усын барилга биш үү? Хувийн компани барилга. Гэхдээ хэдүүлээ бас хамгааж ирээгүй л дээ. Би та хэдтэйгээс уулзаад асуудлыг нь судлах гээд ирж байгаа. Та тэгж мушихгүй шүү. Аха. Хэдүүлээ гарч байгаа гадар уу? Ямар ч газаргүй барилга байсан байгаа шүү. Манай байгаагаа бид нар хамгаална ба. Урангай газрын төлөөсөө тавьж өгөх. Мо. Нэ Монгол хүний эрхээс татсан гадны хөрөнгө оруулалт гэж юу юм бэ? Бид нар чи Монгол хүмүүс шүү дээ. Бид нар уучлаа хангах юм байгаа гэсэн. Одоо манай компани дээр гадаадын хөрөнгө оруулалт байхгүй, гадаадын хөрөнгө оруулалтын гараа явчихсан шүү дээ. Би танад айгүй олон жил хэлж шүү дээ нэг. Сингапурын гараа явчихсан шүү дээ. Заавал энэ чи байх шаардлага байна шүү дээ. Open data дээр бүх мэдээлэл чинь нээлттэй байгаа шүү дээ. Open data дээр. Хэлэлтэй болтой одоо. Яа. Энэ юм те зураг нь. Зураг нь энэ юм те. За хэдүүл энэ зурган дээр нь эхлээд нэг зүрхчээд тахыг. Одоо 12 дугаар байр гэдэг чинь танаа байр уу? Та 12 дугаар байрны оршин суугчд уу? Тэгээ гол Тэ? Энэ орчин бид нар юу сайн хаяг. Аха. Одоо ингээд эцсийн бүрээр болгомоор зөвхөн нэг байрны биш ингээ нийт энэ орчныхан явж байна. Манай байрны суугч явж байна. Тэгээд эдний төлөвлөлт бол энэ ба штэ. Эдгээр чинь юу юм бэ? 12 онд зураг авцсан, 21 онд Сингапурын хөрөнгө оруулалттай компани хийж байгаад 22 онд зөвшөөрлөө 23 онд барилга эхлэх зураг батлуулаад тэгээд энэ жил ажиллаа эхлүүлж байгаа юм байна штэ. Эдний өгсөн 2004 онд газар авцсан байлоо.
газар нь бол нэлээд 2004 оных юм. 4 оных юм байна. Тэгээ энэ тараасаараа энэ Одоо удаан тийм юугаар компани авсан. шилжүүлсэн Орцгацаа бол ингээд үлдээсэн байгаа гэж би сая мэдээлэл. Одоо мөнх жаргал захирал яасан. Үлдсэн. Энэ чинь ийм багхгүй. Мөнх жаргал захирлыг Орц гарцны тухайд дуудчихад. Аха. иршин үү? Орц гарцны тухайд одоо энэ чинь ингээд ийшээ ингээд чигээр яваадсан үү гэдэг байсныг энд ингээд хаагаад ингээд дундуур бид нар мушгиж явуулдаг болчихж байгаа. Одоо хэдүүлээ харна. Нэгдүгээр хоёрдугаар асуудал юу гэхээр энэ чинь цаашаа ингээд сэлб болоод агаад цаатлал руу гарч байгаа шүү дээ. Голден вилийнхаа урдуур баруун тишээ. Тэрийг хаацсан. Тэгэхэд нөхөр юу гэж анх хэлжсэн бэ гэхээр шугамаа зөөчөө буцаага зам тавь ингээ орой хэлжсэн те. Энд хамгийн анх чи хашаа барай зогсчих доо. Тий. Тэгээд ингээ орц гарцуул ингээд баахгүй болчихж байгаа байхгүй юу? Цаатлал руу гарах боломжгүй болчихж байгаа. Тэгээд ингээ харцгаа маа энэ байшин байна. Энийн хон 11 байшин, бор байшин, хойдлон байшингууд нааша нэг хэсэг нь гараад нэг хэсэг нь баруун тал руу гардаг гэсэн байхгүй юу? Цаат руу сэлб гол руу гэсэн үг. Аха. Одоо энэ байрныхаа цаатлаа бид Та нар болохоор аль байрныхаа? би энэ 12 гэсэн байрны. 12 энэ байрных юм байна тий. Тэнгүүт ингээд бүх ачааллыг энэ зам дээр өгчөж байгаа байхгүй юу? Одоо зүгээр энэ замаар орцгаарч зөвхөн болцоод байна гэдэг дээр асуудал гараад байна. Танаа байдал хөдөлөө яваад үдчихэд хүү. Энэ Эрцэнгагийнхаа шууд харж аваад тий. аха. Харин тийм ээ, асуултаас яригдаагүй. Биш шүү 3 гадар нөгөө Одоо их хүүхдэд сургуультай хүмүүс явна. Айгу аюултай байгаа шүү дээ. Актер аюултай шүү дээ тий. Аха. Тэр чинь хүний ир, хүүхдийн ир бүх юм зөрчигдчихэж шүү дээ тий. Одоо ингээд ийм мөрөөсөн ийм тахилсан замаас ч одоо хаанаас машин гарч ирнэ гэж. Энд ч дахиад нэг компани байгаа юм байна шүү дээ. Гэхдээ энэ байгаагүй. Энэ болохоор яг компани. Энэ болохоор саяны СНД мөнх жаргал захирал байгаад байгаа. Энд ч дахиад нэг компани байгаа юм тий. Энэ аль компани? одоо энэ хүн алах цай байхгүй шүү. А эднийх нэг ийм үлдсэн байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу багш нөгөө Гадаахан бүүм гэж. эд констракшн гэж байгаа. Нэг блок яатсан. энэ танаа 12 дугаар байр. Архитектурын даалгавар юм байна. Эний хажуугаар ингээд авцсан. Тэгээ энэ зам энэ замыг ингээд гаргацсан байгаа юм. Одоо байгаа нь энэ зам гаргацсан байгаа юм. Биднес Ямар амар юм бэ? Чи ямар ч боломжгүй газар шүү дээ. ийм байгаа шүү. Нөгөө асуудлыг нь ойлгож үзээ шийдвэрлэх гээд ирж байгаа шүү. Тэгээд Тэр ойлгож одоо та чи энэ замыг харалтаа. Ингээд автомашины зам. Тэр ямар зам бэ? Зориулт нь дугуун зам байгаа. аха. Би хаагуур алахгүй хүүхдээ өтлөөд Явган замгүй болцсон байгаа юм байна. Тэнис дээр. Энд ер нь хэдэн давхар байшин, хэдэн байшин байх гэдэг байгаа. Асуудлыг ойлголоо гэж яг та яг юу ойлгоод яг юу шийдвэрлэн гэсэн бидэнд над яг хамарчгаа өгөөд гэж. Одоо юм байж байгаа. Нийслэл за Манай ханаш яриад та яг гоо ингээд хариуцлагатай хэлэх дээ шүү тий. Нийслэл дээр бол ийм байж байгаа. Анхаа. Нийслэл газар олголт Агийн даалгавар хяналт шинжилгээ тэгээд Улаанбаатар хотын одоо энэ барилга барилгатай зам зөвшөөрлүүдийг өгдөг. Гэхдээ та нэг юм ойлгох хэрэгтэй. Өмнө хуулийн дагуу норм стандартад байгаад өгсөн байгаа газрыг бидэрт хуулийн хэмжээнд цуслах үндэс авахгүй бол бид нар яач чадахгүй. Яг бол бид нар чи төрийн албан хаагчид. Төрийн албан хаагчид эн чинь хууль дүрм зөрчигдсөн юм дээр очиж зөрчлийг яагаад арилгуулдаг. Зөрчигдөөгүй юм дээр бол би хүсэж яач чадахгүй. Ялгаа авахгүй энэ компанийн шүүхэд юм өгөөд насраад биш. Бид нар дээр ирж байгаа юм уу? Бид нар танаас ийм хүсээгүй шээ. Би одоо ингэж штэ. Та байж л та. Би одоо ирээд судлаад явж штэ. Шийдэл гаргахад ирж штэ. Шийдэл гаргахад судлаад явж штэ. Олгоцсон байна өмнө. Одоо бид нар тэр За та мэдж байгаах би мдээгүй байж. Тэгэхээр би эхлээд судлаад манай хяналт шинжилгээний газрын дарга ирсэн байж гин. Бүх материалуудыг үзээд юу зөрчигдсөн байна. Та хэдийг одоо юу гэв амьдрахад ямар асуудлууд байгаа тань. Тэгээ түүний араас бичиг баримтаараа юу болохгүй ингээд судлаа штэ. Би нэг юм хэлээ. Судалж агаад энэ хоёр дарга та тий барилга надад манай өрөөнд орж ирсэн юм уу? хэн мөнх жаргал захир сая айдсан бай. Хинэ энэ хоёр дарга та одоо би мөнх жаргал хэдүүлээ танаа байр орд үтсэн. Ингээд очихгүй. Энд ч нэг компани ингээд хашаадаад барилгаа барьсан ба. Энд ч нөгөө компани хашаадаад тэгээд энийг ойлгож байна. Тэгээд энд ч ингээд дугуйцсан болгоод Энэ чи айгу аюултай. Ийм өгшгөлцсөн зам гэж юу байсан? Уг нь ингээд чигээрээ зам байсан чи энэ ингээд хашаалаа. Өчигдөр байна урж. Ийм ингэж хайсан. энэ замаараа ингэж тойруулаад аха. Түрэлэн болно гэдэг иргэд гарын хэсэг цуглуулад явж байгаа байхгүй юу? Аха. Тэгээ одоо 4000 гарын хэсэг цугларсан байна.
Улаанбаатар хотод яагаад нэг ганц цэцэрлэг төрөлн бидний байгуулчих болдгоо. Болно л доо. Энэ бол яг одоо тэрийгөө дэмжиж явж байгаа. Гэхдээ 2004 онд ч олгогдсон байна газар. Одоо бид нэр цуцлах гээд хүсэл тавиад эн чинь шүүхтэл очно байхгүй та тэрийг Яг бодит байдал ямар байгаа чинь шал андаа биш. тий тэрийг ойлгож байгаа. Оны асуудал өнөөдөр 24 манайх руу ороод дээрээс харах уу? Манайх 13 давхард ингээд дээрээс бүх юм. Ингээд одоо эн чинь ингээд танах 12 дугаар байр 12 дугаар байр тэгээд эн чинь цаатлаа хэдгээр байр вэ? 104 дугаар байр шнэ. Голден вил. энэ 104 гэж байна. Голден вил 104. Бүр амар. 12. Дээрээс нь хармаар байгаа. Танах руугаа тарж болох юм уу? Би ороод зөвхөн энэ албаны хүмүүсийг оруулаад харуулчих. Энд чинь ингээд нэг компани хоёр газар ашигласан байгаа юм. 3 дахь наан байна. Энэ юм уу те? Одоо та хардаа энэ олон байрлалын хүүхдийн талбайг харж өргөмөр байгаа гэдэг. Сайн байна уу? Байгаа талбайгаа Сайн байцгаана уу? Сайн уу? Сайн байна уу? Сайн байна уу та? Энэ хараа. Ийм 1771 метр квадрат байр би зүтгээд байх энэ одоо ямар учиртай юм бэ гэдэг нэг хааны Ингээд шийдэж манайх одоо хараа. За хэн цогцтой юм бэ? За сайн байна уу? манай хэн чангалсан газрын дараа энэхүү дараа бүтээл. Англи дараа хараа тэгээд хараа англи дараа юм дараа за одоо ингээд нөгөө урдлынхаас нь эхлээ ярих юм бол бүх их хурлын гишүүд сонгогдох байгаа бүх хүмүүс ирсэн. Тэгээ сумын хазар дарга байхдаа өөрөө биеэрээ ирж үзчихсэн. Тэгээ дүтгэлцүүлээгээ явцдаг. Тэгэнгүүтээ эдний хугацаанд хэдэн сумд бүхэн 7 сарын 3-наас 8-ны хооронд. Одоо болохоор зэрэг баяр сарын эрдэнэтийн гомдлын дагуу ихийг эсэргээсэн байгаа байхгүй юу? юу яагаад? Өчигдөр байдлаа танилцаад явж байгаа. Тэгээ одоо хараа энэ Ороод бас үтчих. Нямбатар сайд бүгдийг л ингээд Нямбатар дарга гэдэг ингээд дандаа ингээд бичиг явуулаад Оршин суугчнаар айгүй хэцүү. Явж байгаа ийм хэс ингэж бодож байна. Энэ мод хараа энэ ингээд бүгдийг хүн хамсан битүү мод байсан байхгүй юу? Одоо энэ хараа одоо энэний ард хараа энэ дисэка хүүхдийн бидний талбай. Энэ Оршин шинжлэх ухааны талбай байхгүй юу? Тэгээ энэ ингээд үер ус пүүшрээ тий. Үер ингээд одоо ингээд ширүүн бороо орохоор энэ чинь ингээд битүү ус олдог байхгүй юу? Бүгдээрээ нэг нэгээрээ ярьчих. Тэгээ хараа энэ ингээд бороо оронгууд их хэмжээгээр ус энэ манай энэ хажуудлын байрлал ордог байхгүй юу? Бодоод нь одоо ингээд V1 давхар усаар ингээд дүүрчдэг. Энэ талбай усаар ингээд дүүрчдэг. Тэгээ энэ нь болохоор зэрэг ингээд хараа бид нар айгүй хэсэргүүцэж байгаа. Одоо энэ хэсэргүүцэл бол хараа одоо 5-6 жил үргэлжилж байгаа байхгүй юу? Тэгээ үе нөгөө ингээд их хурлын гишүүд нь ирээл үзээ сайдарнаар нэрэл үзээ. Ийм газар яаж барилга барих вэ? Одоо цуцлнаа гэж явдаг. 7 сарын 3-наас 8-ны хооронд ихэн дандаа сэргээгдчихдэг. Эргээл ингээд Нөгөө дарга шүүхийн нэг шийдвэртэй 3 шатны шийдвэртэй гэдэг байгаа ч аль нь вэ? тэр чинь энэ 3 газар. Эднээс юм байна те. 3 шатны шүүхээр яа цуцлах гэж хэлээгүй шүүх болохоор барилга үлдэх шийдвэр гаргасан байсан. Тэр бол хамаагүй. Өөрчлөсөн юм билээ. Эдгээр 3 шатны шүүхэд хандаад 3 шатны шүүхээр яваад ялцсан юм билээ. Тэгэхээр сая 23 онд эдгээр чинь архитектурын даалгавар дахин шинээр баталсан билээ. Тэгэхээр эднийх одоо А даалгавартай барилга их зөвшөөрлөлтөй яваад байна. За манайхаас бол удаа дараа гомдол ирсэн. Манайх бол ер нь бол барилга байгууламжийн зай хоорондын стандартыг шалах хэрэгтэй шүү дээ. Илүү А даалгавар баталсан А даалгаврууд нь бол барилга хоорондын зайны асуудал байхгүй байна. Одоо бид нар бол энэ барилгын компанитай яриад дээрс хотод очиж байгаа ерөнхий архитектор уулзж байгаа газрын албаны даргатай уулзж байгаа энэ орц гарцны асуудал. Дээрс саний газрын асуудал гэдэг л одоо тэндэл ярих асуудал. Манай байгууллагууд бол Энэ хоёр эднийх олон энэ уртлын хоёр нь болохоор шүүхтэр гомд гарсан асуудлууд юм байна. эдгээр бол байхгүй. Эдгээр бол зөрчлүүд нь байхгүй. Хараа эдний харахаар ийм шүү. Дарга хараа ийм учиртай. Эднийх болохоор зэрэг хараа шүүхт ихээр ерөөсөө шүүхтдэггүй. За бид нар оршин суугч болохоор зэрэг бидэрт болохоор зэрэг яг тийм төрийн бүс байгууллага учраас бид нар ингээд нөгөө ирнийхээ жугмаар ингээд шүүхт хандах ямарч боломж байдгүй, боломж олцоо байдгүй. Шүүх бол биднийг удаа авч хэлцэхгүй шүү дээ энэ оршин суугч гэдэг утгаараа. Тэгээд энэ компани бид нар удаа дараа энэ хашааг ингээд буулгаад ингэж байгаа боловч энэ компани одоо биднийг ингээд хашаа удаа дараа ингээд биднийг баян зүртүргээ цагдаад өгдөг. Цагдаад өгөөд хараа бидэрт хорвуулж ийсэн. 100 мянган. Энэ одоо ажил нь явагдаж байгаа юм байна. Явагдаж байгаа. Одоо энэ өнөөдөр ингээд тэгээ энэ кран ингээд хаалгаа онголоо кран ингээд хараа энэ үеийн зайд ингээд зогсчихно. Тэгэл юмаа ингээд буулгаад дандаа шүний цагаар. Хэн мөх жаргал захирал сая үлдсэн үү? Мөх жаргал захирлын SUN-д бол ийм байлээ.
нийслээс нөгөө юугийн цуцлыг гэж яваа. Тэгээ эдгээр шүүх тандаад тэгээ 3 шатны шүүхээр яваад эднийх шүүхээрээ ялцсан юм байлээ. Тэгэхээр бид нар бол одоо шүүхээр ялцсан дээр Энийг бол яг 6 жил шүүгээр яваа ялцсан тэр газар бол бид нар бол хэрэг нь Уучлж болно шүү дээ. Бид нар би ингэж бодож байгаа ясан гэдэг нь шатны тэр чинь бодвол зүгээр яг газрын жишээрлийг ингэж жишээсэн болохоос ш газар хүчин жишээсэн болохоос ш яг заавал одоо барилга барин тэдэн барин гэсэн тийм юм жишээр биш юм гэдэг ш тийм болохоор зэрэг энэ нэгэн зөвлөгсөн энэ газрыг нь одоо тийм ээ тэр одоо яг ийм л одоо цэцэрлэгт хүрээлэн тэгээ бас спорт байгууллагын эднийх нөгөө энэ зориултаараа ингэж явна гэж шүүхийн шатны 3 шатны маргаан яваад эцэд эдний зүв байна гэд эдний дээр тэр асуудлуудыг шийдэж өгөөд төлөөнийхэн дагуу юм явгээд энэ СУ-ийн хот шийдвэрлэж гарцсан байлээ. Тэгэхээр дээдчдийн шүүхийг энэ барилгын зөвшөөрлөгч заяа танаа тийм хот байгуулалтын адны газрын хэмтэн дарах нөгөө хин нөгөө гээ баяр сайхан нөгөөх нь энэ дархан баяр хоёр зөвшөөрлөг өгсөн шүү дээ. Та нар ягаад эдэртэйгээ хариуцлага хүлээх вэ? Өөртөө чи ярихгүйгаа шууд ингэ шүүхийн шийдвэр дээр бизнесийн зөв юм байна. Энэ гараа гэд өгсөн юм дээр чинь өх болно шүү дээ. бид нар ч нүдэн дээр хараад нүдэн дээр зүгээр аюултай хоёр хараад бүх юм амжилт явуулчих. Ийм юм байна. Даваа талаа дараа танаас энэ 24 оны 9 сарын 9-нд энэ газар энэ 3 газар чи ерөөсө усан сан бүхий газар болгоцсон байхгүй юу? Тэгэхээр юм усан сан бүхий газар шүү тэгээ хотын төвдтэй одоо энэ хавийн төвчрөл юу болох вэ? Тэгээ одоо ингээд энэ хавьд чинь нөгөө цэцэрлэг сургуулийн багтаамж ингээд оршин сууцны хөдөлгөөн ингээд бүгд хязгаарлагдчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар яалчгүй хотынхын төвдөө нэг 3 га энэ бол айгүй жоохон газар шүү дээ. Бид нар одоо энэ нийт Улаанбаатараа маш их 30 жил барилгажуулсан. Одоо ганц үлдсэн. Та одоо энэ хотод ажиллаж байгаа дээр нэг ганц үлдсэн одоо Улаанбаатарчуудаа энэ 3 ганц цэцэрлэгт хүрээлэл хийгээд үлдээчих тийм боломж байгаа гэж. Бид нар бол тэгэж хүсэж байгаа. Гэхдээ та нэг юм ойлгохтой. Төрийн албан хаагч нар шүүхийн шийдвэрээр гарцсан ямиг шүүхийн шийдвэрийг л гүйцэтгэв. Надад тийм хууль их зүйн үнц واخгүй байхгүй. Би 1000 хүсээд магаш ямар ч шийдвэр гарлаа гэдэг тэр чинь хуулийн өмнө хүчингүү. Та тэрийг ойлгох хэрэгтэй. Тэр SUB адхан толгойд энэ дахан баяр сайхан баяр. SUB-ст бол бид нар захиралтаа тохиролцох хэрэгтэй орцгорсон дээр. Зарим нийтийн эзэмшил газар орцгоос нийтийн зөвхөн бидний амьдралыг энэ орчин үед цорын ганц толгойлох удирдах эрх мэдлээрээ одоо туслах хэрэгтэй хүн байхгүй. Та нийтийн эрх надад нийслэлээс гарч ирсэн төлөөд хүн. Тэгээд та бүр ингээ хотын захиргааны хамгийн том даргын 1-р орлогч дарга хүн шүү дээ. Та баян зүрх дүүрээс та тэгээ бодлоо. Яагаад өнөөдөр бид нарыг ийм байдалд оруулж байгаа юм бэ? Та шийдсэн. Тэгвэл тантай ярихгүйгээр тэр дахан баяр нөгөө баяр сайхан эдэр чинь ингээ өө энэ газар чинь жишээл ингээ 7 сарын 7-8-нд ингээ төгссөн байж штэ. 6 сарын 25-нд. Уршны айн шүүхээрээ яваад тогтоол гарцсан юм байлээ. Тэгэхээр одоо тэгээд хэдий дээр орцгорцыг ярьж одоо захиралтанд тохиролцох асуудал байна. А энэ хоёр барилга дээр орцгорцын тухай ярьдаг тэр нь юм. бас барилга байх гэдэг байхгүй юу? Энд чинь юм дүнхүү асуудал болж байна тий. Одоо энэ хараа ийм үнэлэхгүй ийм одоо энийг л яаж шийдэх вэ? Та одоо энэ Хинэ нөгөө залуу байсан би юу үзээ. Танах руу ороод юу гадаг тэр бүх жаргал захиралтаас уулзаад тахэ. Дээрээс нараад хамт ярилцаад хэдүүлээ. Тэр нэг юм хэлээдгөө. Та орцгорцыг зөвшөөрөх юм дээр ингэж байгаагүй балаа юм ярихгүй бид нар заяа. Хэрэг та зөвхөн орцгорцыг зөвшөөрөх ажлаа хийгээд ингээд нэр за зөвшөөрчих болно. Амархан энэ хамгийн амархан асуудал. Гэхдээ энэ бүх барилгууд чинь нийлээд наацхан 700 айл болох чинь 700 айл чинь хэдэн машинтай вэ? Наацхан 1000 машинтай байгаа. За тэгвэл нэг машин бүр 1000 машин гэдэг нэг машин нэмээд энэ ч одоо бүр даацаа ингээд төгжрлээ бүр хийхгүй байхад 1000 машиныг бид нар яаж зөрүүлэх гээд байгаа юм бэ? Энэ чинь бүр ингээд бүр та одоо мэдээ бас энэ баян зүрх дүүргийн яг энэ газар чинь шүү дээ тийм ээ. Даацсан хүн амын даац машины даац гэрсэн газар байхгүй юу? Дээр 1000 машины даац гэрхээр яах вэ? Бид нар яг тэгэхээр чи юу орцгоос яриад байгаа юм бэ? Зам битээ туушралтаа та нар юунтай ганцхан орцгоос яриад байгаа юм бэ? Бид нар зөвхөн 3 гаар ногоон байдаг юм. Энэ төгсөлтөд бид нар хүсэхгүй. Бид нар хардаа би бас яг тань шиг тэгэж хүсэж байгаа байхгүй юу? Хүлээж би хэлнэ. Та нар хэлнэ. Би хэлнэ. За та нар одоо туушрч юм за.
хоошилж заяа. Яг энэ бол бид нар гэртээ те яг хоошил амьдарч заяа. Ингэж амьдмаар байна шүү дээ. Одоо энэ кран цугаар Байгал авчны асуудал те яагаад бид нар дандаа хятадны хөрөнгө оруулалтыг дэмжих хэрэгтэй. ингээ барьж байгаа юм байна. Тэр тал руу харсан одоо газар дуун одоо цонх руу гэдэг юм уу? Гал гарахад яаж унтрах вэ гэсэн юм. Одоо нэг ганц дэлбэрдэг шигтэй орсоч манай одоо энэ бол гал битгий галын машин энүүгээр чинь ч гэж ярихгүй шүү. Тэг яг ийм байдлаар хийж байгаа. Энэ тохроо ингээ ядаж тийм. Яа би үгүй барилгын өвчрийг юус ойлгохгүй. Яг ийм Эднийх саяны барилга хоёрын асуудлуудыг судалж үзээд боломжтой зөрчигдсөн юмнууд байвал цуцалнаа. Харин уртлын SUV гэдэг компани дээр чинь 3 шатнаар олон жил шүүхийн асуудал яваад дээд шатн дээр зөв юм байна гэдэг компани талтай гарцныг би төрийн албан хаагч шүүхийн шийдвэрийг өөрчлөх. Үгүй шүүхийн шийдвэрийг би тавьж чадахгүй шүү дээ. Би төрийн албан хаагч гэхгүй юу? Монгол улс чинь шүүхтэй шүүхийн шийдвэр чинь бүх газрууд би эднийхийг харин шалгая. Эднийх бол ноорон дүрмээрээ бол хангаад байгаа юм байна. Яаж хангаж байгаа юм бэ? Ноорон дүрмээрээ байртаараа Машины зогсоол нь аль юм бэ? Японы зам нь аль юм бэ? Хүүхдийн комплимент ба яаж явах юм бэ? Ямар ч стандарт байхгүй. Хангах ойлгомжтой байна шүү дээ. Тэр машины жорж зам хаа зогсож байгаа шүү дээ. Та ер нь Улаанбаатарчууд одоо нэг сая 700 хүн байгаа шүү дээ. Эдгээр яг энэ жижигхэн газар дээр яаж багтаж яаж ингэж бодож байна. би ч бас яг тань шиг хүсэж байна. Гэхдээ Бүгдээрээ одоо та хамтдаа бодлоо би та ингэ таньтай. шинэ Би бол харин шинэ нөхцөл байдал үүсчихэж байна. шинэ нөхцөл байдал үүсгэсэн хэдүүлээ ингээ хуулиараа явдаг. Хууль журмаараа явдаг. Тэгээ шүүх хэцээ шийдэг. Би шүүх их хурал Та нийслэлээс хууль эрхцэг надад зөрчих ирэх байхгүй шүү дээ. Би олгоцсон эрхийнхээ хүрээнд шалгаад болохгүй байгаа зүйлүүдийг бүгдийг илрүүлээд цуцалж болно. компанитай та ингэж сайн зөвшөөрөл хийж болохгүй юу? Харин болно. Би тэгээд ирээд одоо ингээд суудлын хэдүүлээ харин компани захиралтай дээр гараад хамтаа ярилцъя. Яаж одоо орц гарц ногоон байгууламжуудыг хийж болохоор байна гэд. Тэгээд би эдийн шүүхийн шийдвэрүүдийг аваад үзье. Яг аль нь дээр шийдвэрүүд гарсан байна гэд. Тэгээд таны хэлж байгаасэн шиг зөвхөн газрын маргаан асуудал байвал барилгын асуудал дээр нь цуцлаа. Миний ойлгож байгаагаар сая би энхөө дараагаас авсан мэдээлэлээр бол эднийх чинь 5-6 жил 3 шатны шүүх яваад бизнесийн асуудал дээр нь зөв юм байна гэдэг дээд шатны шүүхийн шийдвэр гарсан. Та ингээ ойлгох хэрэгтэй. Би төрийн албан хаагч учраас дээд шатны шүүхийг зөрчиж чадахгүй шүү дээ. Бид нар шүүхийн шийдвэр эцлээд гарсныг дагаж биелүүлэх хэрэгтэй. Харин надад ойлгогдсон эрхийн хүрээнд бол би бүх юм зөрчигдсэн бүгдийг цуцаж болно. Цуцлаад их үе дарга манай хяналт шинжилгээгээд энэ хүн бол зөвшөөрөл өгдөг биш. Энэ хүн цуцалж зөрчигдөж байгаа юмнуудыг арилгуулдаг хүн. Тэгэхээр би өнөөдөр их үе дарга хотоор ирээд зөрчигдөж байгаа юмнуудыг бүгдийг судалж авч үзээд энэ 4 компани асуудал. Одоо энэ ч 3 тэнцээ нэг асуудал гэх 4. Хэрвээ энэ аль нэг юм зөрчигдөөд буруу ихсэн байгаад энхөө дарга хөтөр тэр хэмжээнд нь битээрт олгогдсон нийслэлийн засаг даргын эрх мэдлийн хэмжээнд олгогдсон бүх асуудлыг нь цуцтана. Шаардлага тавиад цуцлаад мэдээллүүдийн нөгөөд явж болно. Гэхдээ энэ чинь Монгол улс чинь өмнөх юмнууд дээр бол яг хуу одоо та нэг юм ойлгоорой. Би ер нь бол сартаа 5-6 юм газрууд дээр очиж байгаа. Тий. Би бас нэг иймийг таадад тайлбарлах юм. Монгол улс зөрчлийн тухай хуулиараа одоо ирээд битүүрийг болж одоо далчгааргүй бол зөрчлийн тухай хуулиараа манай байцаагч буюу эрх бүхий албан тушаалтан очиж шаардлага тавьж зогсоох мэдээлэл хүргүүлдэг улсын байцаагч нар. Тэгэхээр энэ дээр цагдаа эрх зүйн үндэслэл байдгүй юм байлээ. Би өөрөө чинь зөрчигдөж байгаа газрууд дээр очиод энэхүү дарга хөтөр улсын байцаагч ажиллаад зогсоо гэдэг мэдээлэл торгуул өгж байгаа болохоос бид нар прокурор ханддаг. Одоо зөрчлийн тухай хуулиараа ийм. Би зарим асуудлууд дээр улсын хурлын хуулиуд дээр гомдолтой юмнууд зөндөө байгаа. Хуулиуд дээр зарим нүунийг их хурлын гишүүдийг өөрсдөд өгөөсэй гэж хүсэж байгаа. Тэгээ энэ улсын хурл дээр очиж шийдэгдэг юм болохоор хүндрэлтэй байлаа. Одоо энэ зөрчлийг битээр бол улсын байцаагчийн хэмжээнд би зогсоо мэдээлэлгээ зөрчлийн дагуу өгнө. Шууд тэрийг зогсоох шууд ирэх нь бас байхгүй. Зогсоох гэдэг мэдээлэл өгнө. Зогсоохгүй бол бид нар манай улсын байцаагч хяналт шалгалтаас прокурор руу хүчиж энэ одоо улсын байцаагчийн мэдээлэл зөрчигдөд байна, биелүүлэхгүй байна гэдгийг прокурор үсэл гаргадаг. Тэгээд Монгол улсын прокурор цагдаагийн хүч гүйцэтгэх ажиллагаа явуулахыг прокурор шийддэг. Би прокурорын институцэд хүсэлт гаргадаг байгууллага учраас прокурор миний удирдлагын доор явдаг институц биш байгаа байхгүй. Прокурор шийдэх юм байна. Тэгэхээр одоо улсын байцаагч одоо бид нар зөрчлийг авч үзээд улсын байцаагч одоо хяналт шалгалтаа улсын ахлах байцаагч мэдээлэл хүргүүлнэ. Ийм зөрчил байна. Торгоод тэгээд тэрийг биелүүлэхгүй бол улсын ИБАТ буюу эрх буй албан тушаалтан прокурор хүсэлт гаргана. Прокурор эцэлж шийдэгдэг ийм институц ийм одоо эрх зүйн зохицолтой улс байхгүй юу.
Тэгэхээр тэрийг ерхий прокурор юм уу прокурорын байгууллагаас гүйцэтгэх ажиллагаа явуулаа гэж байна. Тэгэхээр тэрэн дээр би хүсэл гаргахаас тэднүүсийг би удирддаг хүн бол биш. Миний их мэдл бол энийг шалгаад зөрчилтэй байна гэдэг одоо миний өдөртөн дээр гооштай тань. Одоо улсын манай ерхий улсын ахлах байцаагч өгөөд нийслэлийн хяналт шинжилгээний газрын дарга нь ирсэн байж юм гэдэг. Тэгэхээр бид тэр энийг шалгаж үзээд зогсоо зөрчигдөөд торгуул гэдэг л надаа их зүйн үзэл байгаа. Тэрийг давж чадахгүй. Бид нар аваад би яг таатай санал нэг байгаа. Хитрхи их барилгаж чинь бид нар тэлий энэ барилгууд ингэж баригдаж болохгүй ногоон байгууламжтай болъё гэдээ явж байгаа. Бид нар Нямбатар дарга ажлыг аваад урт цагааныг бид нар их зүйн зөрчилтэй байсан учраас нураагаад өнөөдөр парк одоо ашиглалтанд орсон байгаа шүү дээ. Дээдлэн орж та тэрийг үзэх хэрэгтэй. Яг тэр шиг бид нар чөлөөлж аваад ингээд би Баянзүрх сонгон найхан дээр 2 том парк хийгээд явж байгаа. Нэвтэршил ихтэй бүс гэдэгс оруулчмаар байна. Яг бол тэр нөгөө юун дээр бол тэрийг ингээд оруулаг байгаа байхгүй юу? Тэр чи яалтчгүй нэвтэршил ихтэй бүстэй орчод байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийг албан ёсоор оруулчих хэрэгтэй юм л та. Тэгээ 20-40-төө цаашдаа энийгээ ингээд сайн Тэгээ өмнө өгсөн юмтай ингээд шүүхээрээ явж явахсан. Дээшээ гараад харч мөх заргал захиралтаас ярилтаад үзээ. Эгөө дарга юу яа? Дээшээ гараад хамт харъя. Энэ хойно дахиад нэг барилгын асуудал байгаа юм байна те. Тэрийг эртхэн үзээд, таатаа үзээд тэр хэн хилээдлээ түрүү нэг эргэн хилээдсэн хойно нэг барилгын асуудал. Юу дээрээс харчихдаггүй. Харж болохгүй дарга дээрээс харагдахгүй. За Манай хараа яг ингээд яачдгийн дарга та зүгээр ингээд ихээ. Эхлээд мөх заргал захиралтаа дээшээ гаж харчаа дараа нь энд очиод харчээ. Тэгээ тэр барилга эхлээд дээшээ гаж харчаа тэгээд цуг ийшээ гараад яваад харчээ тэгв. Эхлээд ийшээ гараа явчихаа. Дээшээ гад үзчихээ. Та хүлээж байгаа. За ойлгоо энэ аюултай юм байна. Энэ ерөөсөө энэгээр эрдийн зорчих хөдөлгөөн явж болохгүй юм байна. Энийг бол ойлголоо. Ингээ дээшээ 2-3 төлөөлтөй гараад мөх жаргал захирал нөхөд дарагтай ярьж байгаа хэдүүлээ зөвлөлтөд авах тэхүү. Яаж одоо энэ дээр нэмж овц гарцууд ийшээ гаргаж болохоор гэдэг. Мөх жаргал захирлаа дээшээ гараад хамтдаа нэг дээрээс нэг хамт хараад нэг ярилцчих тэхүү. Асуудал. Бид нар энэгээр ингээд зам тавигдах юм. Ажлын дараа. Ийшээ бүтэн зам гарan зэв болтолроо. Бага. би сая ингээд зураг авсан чинь юм байгаа байхгүй. Бага. Бид нар тэр зурган дээр хэмжээний тавьсан байгаа шүү дээ. Хэмжээ тавьсан байж байгаа. А энэ дундуур ийшээ ингэж гарах юмнууд байгаа. Шууд ингэж гарахгүйгээр энэ дундуур бага. орцгоцод байгаа. Дээрээс гажаад хамтдаа ярилцаад бас энэ барилгын явцад одоо ингээд одоо яг хүмүүс устдаад байна л тэнд энийг асуудал шийдэх гэдэг ингээд устдаад байна л гэнэ. Яг та нэг 5 архаа мөн тоош хэдүүлээ дээшээ одоо 10 архаа мөн дээшээ гараад төлөвлөлтөнд дээшээ гараад үзчих. Нөгөө хинэл доорх үлээ. Баана. Нөгөө хүн залуу атцсан. За. Дээшээ гар. Дээшээ 13 давхлуу гарах үлээ те. Танаа цогноос уушаа. За төлөөл. Аха. Төлөөлтөнд дэше гарчих 4 5-лаа. Таны хэн бэлээ? Инх Батраа. За 13 давхарлуу. Инхөө дараа мөх жаргал захиралтай цуг юутай ороод та дэше гарчих байна те. За 2 хуваагта та дараас үрээд ирж. За манай юу орчих. За 13 давхлуу дарцсан уу? За 13 лөө. За чи гарчих юм бочих. 7. За ихөө дарга араас үү. За ихөө дарга араас. Цаг юм шүү. сая наач хүмүүс дараад байна. Та тэгтээ дараарай. Та тэгтээ дараа. Ихөө дарга орч орчих та. За та тэгтээ дараарай байж байгаа. Энэ хитнээс танах барилгаасаа хизэнээс эхэлж байсан хашаага. Хашаа бид нар 6 сарын 20 хэд дээр барилаа хашаа хийх хашаа. Энэ жил хашаа болсон юм байна тий. Тэгээд хашаа бариад орцгор цааглаад асуудлууд ихсэн юм байна шүү дээ. Наадмаас өмнө. Тий. Наадмын өмнө. Ихсүүс 6 сарын 29. За энэ жил үүссэн асуудлууд юм байна. Сая 7 сард хашаагаа болж эхлээд асуудал энэ жил үүсээгөө. 22 оноос. 22 оноос. Яг тэр бол бичигдсэн асны асуудал явж илсэн баг л та. Яг энэ орчин суугч нартай барилгын дэрчсэн үү? Юун дээр? Барилгын компани чинь ямар компани гэж дэрчсэн үү? Барилгын яам дээр утсан уу? хэлсэн. Танай барилгын компани ямар компани гэж хэлээ? Мэдгүй. Танай таах нь худалдаж авах чинь гэрээс байгаа шүү Би сүүл авсан. дээ. Сүүлд авсан юм уу? Дэглөө авах тэний наах контракт чирээ. юу яач коридороос харчих тий хөө. Коридороос харсан ч байна. Коридороос хараад. Коридороос хараад. Коридороос харахгүй. За. Цонхоор л харуулад явчих. Тэгвэл цонхоор л юу харуулад явчих. Угаасаа шууд юу харна.
Балкон дээр очиж наадтай байж болно дээ. За юу ячээ? Түр хаагаад. За шууд балкон руу очиж. Таны хин гэлээ? Их батар мөх чорол цэглээ. За нөхцөл ингэж урдаасаа л юм аа. Энэ би жинхэнэ юм гэдэг нь юу гэхээр 16-аас дээш тавхын барилгын хяналт манай барилгын юм явсан байх гэсэн үг. Тийм үү. 10 барилгын компани яамд хиндэр Хандаа орчилтэй танаа. Би хиндэр орчил байсан ах байсан. биш ингэ харуулах. За ийшээ ингээд харуулчих. Хиндэр юу ах вэ? Энэ тийш дээр юу гэсэн. За ингээд урагшаа ингээд нэвт харахад за ийм биш үү те. Мөх чаргал цэглээ ингээд танах энэ чи 3 га те. 2 га дээр. За танах уул нь бол ингээс энэ замаа үлдээгээд ингээ хашаалцсан энэ хоёр компани ингээ. Тэгээд одоо иргэд бол зөвхөн урдаасаа энэ замаар одоо тэр хүүхдүүд явж шít алхаад тэр юм дугуйтай хүүхдүүд. Одоо энэ хооронд тэгэхээр чинь машин зам, мопедны зам хоёроо зөв явах болчиход байгаа байхгүй. Одоо энэ нэг XG зогсож шít энд. Аха. Энэ улаан хоовоо зогсож байна тий. Аха. Энэ улаан хоовоос тэр модны чиглэлийг урагшаага тэр контейнерд байгаа шүү дээ. Аха. Тэр контейнерд байгаа тэр нэг зам явах юм. Одоо тэгвэл хашаан дотроо. Одоо тэр 100 уртлын болгоно гүзэлцэнтэй юу шүү дээ. Аха. Гүзэлцэнтэй гэдэг наагур одоо ерөөс хашаан дотроо тэр хаалганы уртлын сэтгэж зам болж ингэж бүтэн тойрог зам болж шүү дээ. Бүтэн барилга тойроод. А замууд нь энэ замтайгаар нийлж байгаа болов. Нийлж байгаа. Энэ замаа бол хизээ ихэ. Нийлэхгүйгээр тусдаа явна энэ замаас. Аха. Хизээ хийгдэх хэднүс нь. Ер нь барилга явцсан дараа л хийгдэх гэсэн үг шүү дээ замдаа бол. Тэгэхээр ингимээр хашаануудад очиод тотод явган зам явах зайлшгүй хүн. Яг гинэ. Энтлийн хашаагаа дотор чинь нэг 2 м татаад явган чөлөөтэй явах юм зайл үлдээж өгөх. За. Тэгчүүл одоо иргэд энэгүүрээс аюулгүй ингээд энэ мопед явны замын хажуугаар дахиад нэг явган замын хэсэг юутай. Тэгээ тэрийг нэг шороогоор ингээд нэхтрүүлээд хүн алхаад ийшээ ингээд гарч болохоор энтэлтэй. Тэгвэл хараа та ингээд машин зам иргэд ингээд алхаж байгаа дугууны зам ингээд хитрхи аюултай байгаа тохиол орцорч эндээс иргэд ийшээ орж байгаа. Тэгэхээр та хараа мөч жаргал цэглээ ингээд энтлийн байгаа хашаагаа ингээд нэг 2 м 1 м-ийн ньютер ингээд тулгаад жоон дотгошоо оруулаад чинээр бариад дотор цаа үлдсэн юмудын шороогийн нэг эндүү явуулаад ингээд нэгцээд өгч чинь асуудаг болчих штеп. Зам хийж болно, явган зам хийж болно гэдэг болохгүй. Тий. Тэгээд явчаад энтэлтаа ингээд гарцуу шийд чинь. Тэнгүүд бас ингэчмээр хаа энтэл руугаа гарах дээр гарц байгаа болов. Нөгөө тал руугаа мохор тал руугаа хараад хаа. Хараад хаа. Нөгөө талыг харъя. Нөгөө талыг нас харуул. Шорон зам байсан шүү дээ. Шороогоор явдаг. Тий, шороогоор явдаг зам. Их одоо би ийшээ хараад хаа. Ихэр зэрэг. Ийшээ ингээд харуулчих. Тийшээ яваад. За ийшээ одоо ингээд мохор энэ дундлын гарц байгаа юм нарийнхаа. Энэ ийшээ ингээд гард юм уу? Одоо эн чинь ийм багхгүй юу? Автомашинтай ийшээ явган зам нэгж яваад автомашинтай ийшээ гараад сэлб голдгоороо гараа хотын төв рүүгээ ордог. Энэ хоёр оршин суугчдад бүгд ер нь нийт энэ чинь хотын ийм артын уулзуур жижиг уулзуурын хамгийн ачааллыг авдаг зам чинь энэ байсан багхгүй юу? Одоо ингээд зам Мөх чаргал дарга эн чинь яг энүүгээрээ ингээд хоёр игнэ зам явж багтах юм уу? Танаас суурнаас багтахааргүй л харагдах юм. Та хэлчихээ да. Мөх чаргал Эргийн хамгаалалт хийсэн байна. мөх чаргал захлаа ингээд да. Агийн зургаараа скет зургаараа Багтана. энэ хоёр игнэ зам явах юм уу? Хоёр нэг зам яваа. Харъя. Би өөр хэмжээг мэдчихэв. Мэдж байгаа нь ингээ мөх чаргал захлаа ингимээр. Энэ замаа танаа хэдэн онд хийгээд төлөвлөж байгаа? Энэ барилгын явцсан дараа хийгдэж шүү дээ. Зам. маш яалтаа бидний хэрэгтэй. Барилга явц. Барилгын явцсан дараа. Барилгын дугаар бид нар эхлээд зам тавьчих юм бол эхлээд наа чин барилгын аюулгүй зай гэдэг чинь бас асуудал болж эхэлнэ шүү дээ. Одоо бидний нөгөө нэг ялтын талбай дээр гарсан аюулгүй эмгэлтийн тал юм тохиолдол байгаа шүү дээ, тий. Тэр хэдэн оног 12 оног хөө тий. Барилгын дээрс юм ундаг. Одоо бид нар барилгад дөнгөж одоо суурь хийж байна. Одоо бид нар мембран мэдсэн байгаа ногоон юу шүү дээ. Одоо хойдлоор харагдаж байгаа. Энэ чинь барилгын суурьны ирмэг байж байгаа. Тэр суурьнаас дотгошоо дахиад метр 20 урд барилгын хан явж байгаа. Нэгсэндээ дээшээ босх хан чинь гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэр ногооноос урагшаа метр 20 урд барилгын хан яваад тэрнээс хойших зай чинь ингээд зам болно гэсэн үг байхгүй юу ингээд. Хоёр игнэ зам. Явган замын зайн байгаа мó? Явган зам байгаа. Явган зам, дугуун зам гэдэг бүгд байна. Тэгэхээр энийг ингэж хийгмээр байх юм. Борлого явсаа та энэ хойдлынхаа хамгаалтын юугаа хийчүүл тэр түр офсуудаа урагшин татаад энэ хэсгээ чөлөөлөө. Тэгээ энэ хэсэг дээр нөгөө хотын төвд байдаг шиг сарвчууд хамгаалтуудаа хийгээд тэгээд нэг игнэ машин тэгээд хажуугаар нь хүн явж өгөхөр. За хоёрыг яг тэрийг хийх юм бол ашигтай болмоор. Хийх юм бол
Бид нар барилгын зойрын давхар гарна. Нэгдүгээр давхар гарна. Тэгжиж эргийн булаас юм тийм үү? Эргийн барилгын булаас юм. Булаасны дараа бид нар энэ замыг хийх боломжтой байхгүй. Булаасны дараа. Тэгээ хизээ байх боломжтой болох юм. Тийм боломж бол байгаа. Гэхдээ эргүүлээд хэлбэлтэй чинь бас аюултай нөхцөл байдал үүснэ гэсэн үг байхгүй. Энд чинь тэгээд дээдлийг хамгаалах хэрэгтэй. Хамгаална. Нөгөө барилгын талбайгаас идэхээ ойрхон боцохоор иргэдэд болон маш. Тэгэхээр та нөгөө зориултын дагуу хамгаалтыг хийгээд Танаас энэ чинь хэдэн давхар үлээ? Энэ 24 давхар. Гаражтай. Бүгд адилхан. Бүгд адилхан. 24 20. Ингээд ийм олон мянган орсон суугчтай энэ нэг доош авчаад тэгээд эдгээр шиг хашаална шүү дээ. Өөрөөсөө бодвол. Тэгээ ингээд хашаа өрөөд ингээд хороо өрчөөд за мөч жаргал цагтлаа ийм хоёр юмыг тохирч болж байна. Та энэ хэсгээр хашаага нэг 2 м татаад тэр уршаа хүртэл хажууд нь явган үний зам гаргаад өгч байна. Тэр уршаа тань анзаарж байна уу? Энэ жижиг нөхнүүд орцсон байгаа ч. Энэ жижиг нөхнүүд. Ингээд энийг ингээд хийсэн биз дээ. Ингээд нөхнүүд хийж зооцсон байгаа. Бид нар энд дуух тавар зоогод эргийн хамгаалт хийж өгч байгаа. Одоо тэр барилгыг хийсэн биз дээ. Барилгыг хойдлоор хийсэн байгаа. Тэгээ бандалцсан байгаа. Эргийн хамгаалтууд ингэж энийг эргийн хамгаалтууд явах. Нуурхаас сэргийлээд. Нуурхаас сэргийлж. Эргийн хамгаалттайгаа нийлээд уялдуулаад хамгаалтны үжиг дээгүүр нь явган үний түр гарц тийшээ хийж өгөх. Мөч жаргалцлаа. Тэгвэл эндээс иргэд ийшээ гарахад ерөөсөө аюулгүй заараа хүүхэд өгчүүд ингээ алхаад энэ харалт ийм эргэлттэй. За би энэ компаниг бол шалгана. Энэ тал дээр нэг гарцууд энэ юм. Ямар ч ялгаахгүй адилхан шүүхэн шийдвэртэй л гэдэг юм байна лээ. Нэг юм хэлэхэд нэг газар байж байгаа бүгдийг шалгах хэнийг шалгаж болно? Хэнийг шалгаж болно? Тэгэхээр би тантай бас энэ компаниг шалгах хэрэгтэй. Энийг. За одоо эдгээр амьдарч байгаа. За яг энд ч бол асуудал байгаа чи иргэд нэгэнд амьдарч байгаа. Тэгэхээр хэдүүлээ одоо энэ хийнийхээ буруух гэсэн би таныг бас буруутгах гаагүй шүү дээ. Энд ч нэгэд иргэд амьдарч байна. Та ингээд хардаад энэ ч хоёр машин ингээд зурж байна. Хажууд нь хүүхдүүд ингээд бөмбөгөө ингээд явж байна. Иргэдийн аюулгүй байдлуудыг хангаад хоёр талаас уялдчихаа л гэж шүү дээ мөч жаргалцлаа. Тийм биз дээ. Тэгэхээр би танахыг ингээд боловчигээгүй шүүхэн шийдвэрээр гаргаад нэгэнд бизнес хийж зүг баг. Гол нь хийнийхээ хүндлээд аюулгүй байдал зайнуудаа хангаад аль аль талаас боломжтой юм а хийчихэл гэж байна. Тэгэхээр одоо та эргийн хамгаалтаа ингэж хийнгээ эндээс тэр хүртэл гарцынхаа хашаага нь 2 м татаад эргийн хамгаалт чинь байж л игээд ил хашааныхаа гадна эргийн хамгаалт ингэхээ. Одоо энэ хийгдэж явсаар байгаад тэр уртлын мод шүү дээ. Модын тэнд өчгөө ингэж явсаар байгаа. Тэгэхээр та 2 м хашаага дотор чинь татаад түр явган зам ч юмнууд ингэ хийгээд энэ талаа ичмээр энэ талаа болохоор энийг эргийн хамгаалтаа хийнгүүтээ авч замынхаа ажлыг төрүүлж хийгээд боломжгүй бол түр шорон хажуултаа хийнгүүтээ дээдлийн хамгаалтаа хийгээд өгчмөр. Тэгээ энийгээр машины нэг игнэ хажуугаар нь аюулгүй зурвастай нэг 0.7-той ч юм уу хүмүүс алхахдаг. Тэгээ дундуур нь хашлахтай ингээд хийгээд өгчвөл манай иргэд бол бас аюулгүй хүүхдүүд нь ийшээ чарчин энэ руугаач машинаа нэг игнэ гараад алхаад гарчдаг бол асуудал байхгүй гэж харж байгаа. Ингээд уялдаад аль альнийгаа хүндэтгээд явчихмаа. Мөч жаргалцлаа. Тэгэхгүй бол та ингээд хардаа ингээд та энэ иргэдийн хүмүүс бас бодож үзэх хэрэгтэй шүү дээ. Ийшээ ингээд гардаг усан төгжрөл энэ гарахаа бол ийшээ ингэж машинтаа ингэж 2 4 мушгиж байгаа. Тэгээ хүүхдүүд хүмүүс нь бүгд ийшээ гарч чинь аюулгүй зан хангахгүй шүү дээ. Энэ мушгидын замыг энэ компаниг өөрсдөө хөрөнгө тавьсан байх гэж би бодож байна. Энэ компани өөрөө газраас гарч мөч жаргалцлаа. Тэгээд шийдчихэ тэхүү. Та энэ асуудал дээр ингээд хамтраад ажиллачмаар байна. Энэ хэсгээр би явган зам хийж надад болох татгалзах зүйл алгуу хийж болно. Хожууч хашаага татаа тий. Манай хашааг эвдсэн хүмүүс эзэн манай хашааг ямдаж өгөхгүй. Манай хашааг эвдсэн хүмүүс. Танай хашаа чинь бүгд болсон биш. Бүрэн болсон биш. За мөч жаргал захиалаа хэдүүлээ бизнес хийж байгаа юм чинь агүй хашаа асуудлуудаа та янзлж байна. Тэгээд энэ явган замыг гаргаж өгөөд энэ талтаа шорон машин зам гарахаар бэлгээгээ хийгээд та тэрийг нь л гаргаад өгч. Тэгээд машин замынхаа нэг игнэ шорон зам хажуугаар явган хүн алхаж болохгүй зайтай. Аюулгүй асуудлуудыг ингээд ногоо яатай чинь барилга те одоо орон сууц. Ногоо юм тойруулсан чинь мембран өлгий байгаа. Барилгын суурь уснаас хамгаалсан өлгий байж байгаа. За тэгээд тэр яг тэгээд босоод 20 хэдэн давхар 24 барилга те. Тэгээд өөр одоо энийг цагаан зураас нэг машин зогсож штэ тэр. Энэ бас барилга уу? Энэ хооронд зай байгаа юм уу? Тэр машин зогсож байгаа. Одоо тэр наадлын дагуултад нэг цагаан зураас зогссон ба штэ. Энэ цэцэрлэг байгаа. Цэцэрлэг хэдэн давхар юм? 2 давхар цэцэрлэг байгаа. За одоо тэгээд энд нэг юм ухаж хийж ийм хүндлэн энэ юу юм? Энэ орон сууц байгаа юм. Хэдэн давхар? Бас 20. Манай барилгууд бүгд 24 давхар. Гаражтайгаа нийлээд. Одоо тэгээд одоо зүтчихтэй. Одоо ийшээ ингэж хүлээд байгаа. Эдгээр юу юм? Эдгээр энэ модтой энэ жижиг карамараа зүтчихсэн. Эдгээр юу вэ? За та ингэж ойлгочих. Баруун талын зүүн баруун талын хасанаас өөд хүртэл гараж байгаа. Газар даваа. Тэр гараж яах вэ? За. Нэг юм хэлээ заяа. Тэгвэл энэ барилга та бодоод үзсэн үү? Энэ айлыг одоо энэ Golden Wheel-ийн хамаг нарыг
Тэ баруунаас нь урдаас нь ингээд битүү хааж бидний ингээд шорон шиг муухай амьдралд оруулж байгааг бидний орчинг ингэж муухай эвдэлж байгааг та бидний тийм ээ ирээд аюулгүй тэ орчинд амьдрах ёстой гэсэн үндсэн хуулийг та зөрчиж байна шүү дээ. Энийг гэсэн. Одоо бид нар ингээд цэлэл ингээд сайхан амьдрах гэж яг энэ байдлыг хараад бид нар энэ чинь тэ мөнгө төдөд энэ байрыг авсан байхгүй бид нар тийм ээ. Одоо тэр байд бид энэ араахан тийм ээ. Гэтэл чин та одоо ингээд энийг хийгээд бидний байрны үнцийг авдаглаа. Нэгдүгээр хоёрдугаар даатан гэтэл гуравдугаар бид нарт одоо ерөөсөө зүгээр гэр дотор ингээд муухай харамгүй шорон шиг юм амьдарчаад гадаа гахаар ингээд ахааж авчиж чадна л да. Хоёрдугаар чадна. Гэхдээ гэртээ шорон шиг амьдрах гэж юу вэ? Бид нар энэ орчныг хүсэж энэ байдлыг авсан юм уу? Тэгээ бодоод үзтээ. Энэ арай дэнд байхгүй юм чис бид цогцолж байгаа байхгүй юу? Та эхлээд байна шүү дээ. Би танд нэг юм хэлээ. Эхлээд хүний асан дээр бичсэн бичиг ажил. Тэгэхээр миний асан дээр бичсэн бичиг ажил. За нэгдүгээр ажил. Хоёрдугаар би арай хийж байгаа явгал зам бариад үгүй. Энэ зам бид тавьд асуудал байхгүй. Ямар ч асуудал байхгүй. Би бүгдийг судалж үзээд миний олгоцсон хэмжээд би бүгдийг цуцлаад авчихсан. Чадахгүй хэмжээд болохоор энэ чинь шүүхлүүгээ шийдэх. Би бол төрийн албан агч учраас шүүх юм хууль зөрчил гэж надад байхгүй шүү. Та тэрийг ойлгоо. Эдгээр чинь гол нь шүүхт нөлөөлчихэд байна шүү дээ. Тэрийг та нар иргэдийнхээ тал асуудлыг гаргадаг энэ байгууллагч энэ чинь хөрсний устгай газар зөвхөн хийгээд байгаа байхгүй юу? Одоо тэр сэлбэрөө одоо тэр бас одоо хөрсний ус явж байгаас та харж байгаа. Тий. Бид нар бол эднийхийг ингэж байгаа. Бүрэн таацтай бас нөхцөл харж байгаа. Тий. Доош туу. Нэгэнт одоо Тэгэхээр мөчөл. За доош тий. Өдлийг сая нөгөө өмнө мэдээлэл авчаад ирсэн. Та нөгөө надад холбогдчихсан ш. Надлаг 3 хүн чи би манай зөвлөх хэрж таатай уулзсан. Тэгээ би судалж үзэхэд эднийх бол 3 шатны шүүхээр материал эднийдээ бизнес юм хийлгүүлээ гэж бидэд үүрэг өгсөн. Тэгэхээр би шүүгшүүдийг гэхдээ эднэртэйгээ зөвлөж байгаа саний тал руугаа машин замаа, хамгаалттайгаа иргэний замаа, энэ руугаа явууны замаа давхар хамгаалттай ингээ гаргуулад авах хэрэгтэй. Нөгөө 2 3 компаниудын асуудлуудыг бол би судлаад ахъя. Тэгээд зөрчигдсөн юмнууд бүх стандарт зөрчигдсөн байна шүү дээ. За хэдүүлээ тойроод хойдлогыг үзчихээ тэхүү би түрүүний нэг ихчид хойно дахиад нэг шинэ барилга эхлэх чинь гэсэн. Тэрийг нь үзээд тахэ тэрийг нь очиж үзээд их хоёр дарга яасан. За их хоёр дарга явчихсан уу? За тийшээ очиж дахиад нэг байшин барих гэж байгаа юм. Түр цуг явчихсан уу? Тэр нэг иргэн байсан. Энэ хэдэн онд ашиглалтанд орсон байр вэ? 3 жилээ. 23 онд гээгүү. Энэ болохоор Golden Villa гэсэн. 11 онд орсон. Тэгэхээр одоо нөгөө 2004 онд газрын яг хууль нийцүүлээд олгогдсон юмаа ицсэн бол одоо яг би бол бас ингээд яг Нямбатар дарга бид нар бол аль болох чөлөөлж аваад зөрчигдсөн юмнуудыг буцаж чөлөөлж байгаа шүү дээ газруудыг асуудлуудыг харин ойлгож байгаа өнөөдөр очиод ажиллаж байгаа бид нар нөгөө хуваагдаад Нямбатар дарга бас өөр хэсгээр ажиллаж байгаа. Тэг ингээд олгогдсон эрхийнхээ өрөөнд бол бид нар ингээд юмуудыг үтцсэн нөхөд дарга аль хэсгээр башин энэ дахиад хашаацсан байгаа юм уу? Энэ юм уу? 10 хэдэн жил болж байгаа бүр Энэ үү? Энэ бол арай дэндүүд юм байна. Тийм. Олон жилийн өмнө шивэр даваад хэлээ зогсооцсон юм. Тэгээ энэ чинь том каран байсан. Тэгээд караны нэг хэд ам хийж байгаа буулгуулсан. Golden Villa тодтохоо энэ болохоор таасан. Ингээд хараад дандаа гарцаад. Энэний асуудал байна тийм. Энэ компани ямар компани бэ? 'Нэг суурийг ашигласан. Хоёр ашигтай залгаад хийцсэн юм байна тий.
Ерэн дарга маргааш нөгөөдөө саний эдгээр тэгж нэг оршин суугчдын төлөөл хот байгуулалтаас баярсахнаас манайхаас ингэ ягаад хэмжиж яа. Тэгээ Энэ миний дээр дахиад хүмүүсийн дуудаж нэг хүчлээ яахгүй. Энийг тэгээд харин эзэн нь болохоор зэрэг нөгөө юу гэдэг халиу гэдэг бүхэн байдаг байхгүй юу? аха. Тэгээд одоо эн чинь ийм барилга байх нь хэвчлээ байхгүй юу? Одоо нэг манай оршин суугчид хүүхдийн тоглооны талбай ч юм уу ийм юм нээж өгч гэдэг шаардлага. За ингээ хэдүүлээ уулзж байгаа та эдээс юу яа? Төлөөл гаргая. Тэгээд газрын алба манай их хууль дарга хот байгуулалт эдгээр хийж байгаа зөрчигдсөн юмнуудыг хууль эрх зүйн хэмжээнд нийслэл бүгдийг цуцлана. Зогсоогоод шүүхийн шийдвэр гарцсан одоо компанитайгаа хэдүүлээ зөвшөлдсөн. Би бас сая ярьлаа энэ руугаа нэг төр машины гарц алах тэгээ нөө зориултын дагуу хамгаалттай нэгээд урт руугаа дахин хашаага 2 м дотгошин татаад төр явгууны зам хийгээд хажуугаар нь алхаж болохоор мөнгө чаргал захиалал бас тгийл гэж штэ үгүй гэхгүй. Хашаага 2 м дотгошин татаад хажуугаар нь төр явган зам хийгээд өгөө гэд. Тэгэхээр хэдүүлээ ингээд хамтраад айл талаасаа хамтраад ажиллая. Нийслэлийн удирдлагын зүгээс хизээж та хэдийгээр дэмжихгүй хаяхгүй байхгүй. Би одоо дараагийн байрлууд дээр очиод хаан бол одоо ийшээ ихөө дээр. Тэгэхээр хэдүүлээ та хэдээс төлөөлөл гараад хамтраад ингээд ажиллаад юу хойд өдөр гэж төлөвлөх үү. Нэг өдөр нэлээд олон хурлууттай байж байгаа. За хойд өдөөс хэдүүлээ төлөөлөл дотор олуулаа ярьж байгаад гараа. Тэгээ хэдүүлээ юу яа. Аха. Тэр 3 газар бол үнэндээ даваад одоо ингээд даргаа бол хамаа халаа энэ чинь жид болох төмөр гардаг. Жид болох одоо ингээд усад нохоо муурай ший. Та ингээд юмын шийдэж өгөх гээд хүн ирээд мэдээлэл өгөөд нөгөө талаасаа араа компаниуд буцаад хувийн аж ахуй нэгжүүчинд бидүүсийн бизнесийг дэмжсэнгүү та боож хаалаа гээд ингээд эн чинь нэг талаасаа иргэн нөгөө талаасаа хувийн хвшлүүд бас юм их гэдэг гээд бид нар ингээд тий, хэдүүлээ ингээ эртгээ уулзаад төлөөл гаргая. Яг төлөөлөө тэгээ тэр хүмүүстэйгээ ингээ байнга уулзаад мөнгө чаргал захирал явуулсан уу яваагүй нөө. Ингээ хэдүүлээ яаж ингээ энэ ч 4 компани асуудал байгаа юм байна. Энд ч нэг хойно энэ ингээд 4 компани асуудал байгаа юм. 4 компани асуудал байна. Тий, тэгээд ингээ та хэдээс яг ярьж хагаад 3 юм уу 4 үнэтэй төлөөл гарч байгаа. Гэхдээ хоорондоо эхлээд яриад 3-4 үнэтэй төлөөл. Тэгээд 2 дахь өдөр нийслэл дээр манай хяналт шинжилгээний газрын дарга, ерөнхий архитектор, хот байгуулалт, газрын алба, тэгээд шүүхийн материал бүх материалуудыг цуглуулад 2 дахь бэлтгэсэн байж байгаад хэдүүлээ ярилцаад айландаа ямар хууль журам зөрчөөд байгаа вэ? Тэгээд нийслэлийн хэмжээнд олгогдсон зөрчиж байгаануудыг бид нар бүгдийг цуцлая заяа. Хэдүүлээ нээлттэй материалуудыг хамтдаа хараад одоо нийслэлд олгогдсон эрх хэмжээний хүрээнд ихөө дарга хөтөр бол бүгдийг цуцлаад торгуулуудыг тавиад хийгдэнэ. Бусад нэгэн шүүхийн шийдвэрээр ялцсан нэдийн хэдүүлээ авч үзээд мөнгө чаргал захиралтай ч юм уу яаж тохиролцоо яриа. Тэгээ мөнгө чаргал захирал бол сая тэгтээ хэлж штэ. Энэ хашаага 2 м татаад хажуугаар нь давхар явгууны зам уушаа гарах. Энэ тал руугаа нэг игнэ машин хажуугаар нь хүн алхаж өгөхөөр хашаага хойш нь тулгаад дээгүүр нь хамгаалтаа хийгээд боломжтой хийгээд өгөө гэдэг. Тэгвэл энэ чинь хажууд нь ойрхон барилга явуулах учраас нөгөө барилгын мат. Одоо Монгол улсад ямар ч тийм ногоон байгууламж байхгүй шүү дээ. Ямар гоё хүн амтай газар нутаг байх юм ямар гоё ногоон байгууламж юм байдаг үлээсээ амар харамсалтай маа. Тэгж ингээд бетон ширинг ингэж болох болчихлоо. 22 давхар гэдэг чи одоо бүгднгээс нь өндөр 20. Би бас яг тань шиг санал нэг байгаа байхгүй юу. Тийм учраас бид нар Улаанбаатар хотод айл болох хуучин зөвшөөрлгүй баригдсан барилгуудыг авж байгаа, айлуудыг чөлөөлж байгаа, цэцэрлэгт хүрээлэн болгож эхлүүлж байгаа юмнууд бол байгаа. Одоо иргэд бас яг замын юм дээр ингээд та хэдий дэмжлэг хэрэгтэй. Урт цагаан дээр ихэд өмнө та хэд мэдж байгаас урт цагаанаас ямар муухай газар вэ? Одоо өнөөдөр чөлөөлөө тэмчээ ногоон байгууламжтай иргэд сууд болохоор хийцээ. Гойд дуусцаа. Тэгэхэд өнөөдөр тэрийг улс төрийн зорилгоор ингээд харлууж хүмсүүлдэг ажлууд зөндөө байгаа. Бид нар бол цаашид байна шүү дээ, тийм. Ийм байгаа газрууд дээр гэхдээ бодоор энэ 2004 оны зөвшөөрлөлтөд 23 онд 22 онд юмд гарцсан. Тэгээ шүүхийн шийдвэр гарцсан. Шүүхийн шийдвэрийг бид нар яаж чадахгүй шүү дээ. Би Монгол улсад хараад дээд шүүх шийдсэн юмыг ерөнхий сайд ч нөлөөлж чадахгүй. Та тэрийг ойлгох хэрэгтэй. Надад олгогдсон эрхийн хэмжээнд бол би бүгдийг дэмжиж зөрчсөн юмнууд бол их хой дарга хөтөр хот байгаль ерхий архитекттай 2 дахь төлөөлөгч авч сууж байгаа бүгдийг за 2 дахь өдөр ингээ 2 дахь өдөр өглөө 9 цагаас нийслэл дээр их хой дарга хөтөр материалуудыг 4 саяны компани асуудлуудыг суултчаад ингээд ингээ
та хэдээс харин олон очихоо өөр юм яриад юу гэдэг. Шийдлгээсээ илүү нөгөө хэрүүл очиод байдаг. Тэгэхээр та хэд ингээ хоорондоо яриад хэдүүлээ яг ингээ төлөөл энэ байрнаас энийг гээ тэгээд тэр төлөөлөгдсөн хүн бусад хүндээ мэдээлэлээ сайн өгч юмор байна. Тэгэхгүй бол би төлөөлөнгөтэй бусдтайгаа мэдээлэл өгөхгүй болохоор ингээд энэ хэсэг хүмүүс нь өөр юмад энэ хэсэг хүмүүс нь өөр юм. Тэгэхээр дөрвөн хүн л байхад аягүй тохиромжтой. Шийдвэртэй ингэ шийдвэр Дөнгөж тайлбарлаад төрийн процесс ингэ судлаад хууль заасан хугацааны дагуу хэрэг цуцалж байгаа юмуд бол сонс ажиллагаа гэдэг нэг компанидаа ингэж өгж явдаг. Дандаа бүгд процесстэй байдаг байхгүй юу? тий дараа нь тэгээ яах ч чадахгүй. Зөрчилтэй байна гэж үзвэл бид нар сонс ажиллагаа хийгээд байцаагч очоод эхлээд мэдээлэл өгнө. Мэдээлэл өгсөний араас зогсоохгүй дахиж очиж торгуул тавина. Торгуул тавиад дахиад зогсоохгүй бод прокурор хандах хэрэгтэй. Надад олгогдсон эрх хэмжээг би тайлбарлаад байгаа байхгүй юу? Одоо та өнөөдөр Тэгээд 16-аас дээш давхрыг барилга хот байгуулалтын яамнаас зөвшөөрөл өгдөг. Хянагдаж хяналт тавиад зөвшөөрөл өгдөг. Нийтдээ тэр эрх мэдлийн хуулиараа байдгүй. Баж 16-аас дээш давхар дээр. Хяналт шалгалт бол зөрчигдөж байгаа юмнуудыг бүх хэмжээндээр бол үздэг. Манай их хоёр дарга болохоор нийслэлийн хяналт шинжилгээний газрын дарга хамгийн одоо том усын ахлах байцаагч те. Усын ахлах байцаагч юм статустай юм байж байгаа. Тэгээд бид хоёр хоёр өдөр хэдүүлээ уулзаад өөрөө хэдэнчлэн өмнө энэ дээр ирээд амар гоё яриа өгөөд энэ дээр бол ямар ч барилга бос боломжгүй тий газар байна итэр гэсэн бичлэг нь хүртэл одоо фейс дээр явагдаж байгаа шүү дээ. Ер нь бол Бат Амгалан сайд дээр очиод хэдүүлээч гэсэн уулзууд одоо нийлэлтэд нийлээд сайд нийлээд нэг хүчээ нэгтгээд энэ асуудлыг шийдэх боломж өгнө байгаа болов гэж бодож байна. Одоо хоорондоо яриад дөрвөн хүн томилоод тэгээд хоёр дахь өдөр 9 цагаас нийслэлээр хэдүүлээ уулзаад тэгээд юу яач дөрвөн тэгээд аль болох юу яач бусад байлгуудынхаа өөрсөндөө байгаа мэдээллүүдээс цуглуулад ирэх хэрэгтэй. Хэдэн он тэгээд бид нар нөгөө талаас бол төрд олгох мэдээллүүдээ цуглуулад авчна. Таад мэдээллүүдээ цуглуулад хавцлаа зэгцтэй ирээ тэгээд хэдүүлээ баримт дээр үндэслэгдэж яриад юу зөрчигдсөн байна гэж яриад зөрчигдсөн юмнуудын хуулийн хэмжээнд нь бол бид нар сонс ажиллагаануудыг нэгээд бол цуцалчихна. Зөрчигдөөгүй юмнуудыг хэдүүлээ компаниудынхаа захиралтайгаа яаж бас зөвшөлдсүү гэдэг ярих. Тэгээд болсон байгууллагатай бид нар уулзах гэдэг шүү дээ. Нэг хоёр дараа тэгэхээр юу ч юм бэ? Дөрвөн компани удирдлагуудыг бас судалж үзээд нийслэлээр бас 2 өдөр 9 цагаас компани төлөө захирлуудын дуудуулчмаар. Тэгээд судалгаагаа хийгдээд би ерхий архитектор хот байгуулалтаар бас үүрэг өгч. Тэгээд материал юмнуудаа 2 өдөр 9 цагаас бүгдээрээ уулзаад шийдлээ гаргаад тэгээд за тийм шүүхээр ялсан бид нар ямар ч үүрэг нөлөө байхгүй бид нар чадахгүй гэж яагаад юм бол тэгээд одоо энэ босх нь ойлгомжтой. Тэгээд бид нар яг юу хэлсэн бол бид тэрийг үл ойлгохгүй байна. Би танд хэлж штэ энэ хашааг нь 2 м татаад явган зам хийгээд ийшээ явбал энэ тал руугаа машины зам угаасаа бид нар яг явган ногоон байгууламжаар цэцэрлэг төрөл ингээд тавиад гэж байна. Өөр юу ч чадахгүй. барилга барих боломжгүй гэдэг асуудал чинь хотын дарга сайдын хэмжээнээс давцсан дээд шүүхийн шийдвэр гарчаад байна шүү дээ. Та тэгэхээр би одоо тэгээд шүүх нөлөөцсөнгээ шүүхийг өгөх надад тийм их зүй байхгүй шүү дээ. Ингээд дарга нарын үгээс за болохгүй нэ гэдэг бид нар ингээд бүхэл зал нөгөө боолын шийдвэрийг чаддаг гэж байна шүү дээ. Энэ шүүхийн шийдвэрийг цацалсан байхгүй юу? Сумын газар дарга үед. Тэгээд одоо яг энэ онд гэдэг чинь Нямбатар дарга үед дахин сэргийлчих жоохгүй. Тэгэхээр бид хэд тэр нь сэргээгээгүй та тэр зөв бол шүүхийн шийдвэр дээр дээдчний шүүхийн шийдвэрээс эдний компани тал буюу энэ зөрчилгүй хууль дүрмийнхэн дагаа байгаа учраас ирэх даалгавруудын өгөө гэж шүүхийн шийдвэр. Бид нар нийслэлийн албан хаагчид шүүхийн шийдвэрийг л биелүүлэх үүрэгтэй шүү дээ. Та тэрийг л ойлгох хэрэгтэй. Тэгэхээр шүүхийн шийдвэрийг биелүүлэхгүй бол бид нар чинь хуулийн дагуу хариуцлага өгүүлээгээд манай дээр албан хаагчид шүүхийн шийдвэр биелүүлээгүй байна гэд ял аваад ингээд явна шүү дээ. Тэгэхээр бид нар чинь шүүхийн шийдвэрийг гүйцэтгэх үүрэгтэй албан хаагчид та ойлгох хэрэгтэй. Эндхийн 23 давхраас яг ямар хуу юутай харагдчихэ. Гэхдээ одоо ингээд хахад бол энэ бол буруу орцсоцгүй ингээд хийгдсэн байна. Би бол таатай санал нийлж дамжаад явъя тийм ээ. Тийм. Би бол 100% таатай санал нийлж байна. Энэ хойтлох барилга байхсгүй, тэрний ойн байхсгүй, энэ байхсгүй, энэ ч юу н байхсгүй. Энэ дээр бол тодорхой хэмжээний зай аваад бага хэмжээндээ байж болохоор энэ бусад энэ байгууллагууд бол ингээд ногоон байгууламж олон нийтийн зогсоод орцгацтайгаа үлдэх ёстой. Ядангуяа энэ хойтлын хоёр бол бүр байшингууд дунд байшингийн суурьтай залгуулаад хийсэн ба шүү. Энэ бол зөрчил байх ёстой. Би энийг бичиг баримтын хувьд нэг хоёр даргатай судлаад хэрвээ зөрчилтэй юм байх юм бол бүгдийг цуцлана. Одоо энэ хоёр даргатай та хэд хэлж штэ. Яг хэдүүлээ нээлттэй хэдүүлээ хоёр дахь бичиг баримтуудаа харчээ.
хууль журам батлагдсан стандартуудаа харъя. Тэгээд түүнийхэн дагуу зөрчигдөж байгаа юмнуудыг үзсэн. Энэ гурав бол энэ хэсэг бол тодорхой зайгаа гараад ингэж байхад бол энэ зайтай байхад бол байхгүй гэж миний зүгээр санагдчих. Тэгтээ хэдүүлээ бичиг баримтаа үзэн шүүхийн шийдвэр гарцсан байгаа юм дээр бид нар нөлөөлөх хэрэгтэй байна. Тэгэхээр дараатай хийсэн шүү. Одоо яг энэ дээр барилга, ингээд барилга гэдэг чинь ерөөс энэ орон сууцуудыг бүгдийг нар сэтлийг хаачиж ингээд харанхуй шорон шиг юмд одоо энэ оршиж өчөж амьдарч штеп. Энийг бодоод би хувьдаа үнээр нь туйлаас буруу манайхан ч гэсэн бас тэгж. За энэ дээр би хийж байгаа нэг ажлаа бас хилээд нийслэлийн албан агч нэг үнэрч. Бид нар минь одоо буцчихлаа гээ тий. Тэгээд дараа нь буцаад нөгөө шүүхэн сэргээчүүл яах вэ? би одоо тэгээд та бодож байгаа шүү дээ. Бид нар тэрэнд нөлөөлдөг судлаад сандаа танилцуулаад шийдвэр эрхлэх албан тушаал шаардлага тавих эрхгүй юм. Тэнд шүү дээ. Даваа далаадаа шууд цоцлохгүй шүү дээ. Таны хэлдэг шиг уул нь бол хот ягаад энэ юм үүсэт вэ? Би таад нэг юм хэлээ гэлээ. 2040-од хөгжлийн ерхий төлөв эхлээд батлагдах хэрэгтэй. Хотын хөгжлийн ерхий төлөв эхлээд их хурлаар батлагдангууд бид нар хотын дүүрэг болгон дээр хэсэгчсэн төлөвлөгөө хийгдэнэ. Хэсэгчсэн төлөвлөгөө хийгдэнгүүд яг таны хэлээд байгаа шиг энэ давхар 26 давхар энэ дээр баригдаж болон ногоон байгууламжийг хийх хэрэгтэй. Гэхдээ бид нар 2040-ийг их хурлаар батлуулах гад өнгөрсөн жилээс хойш яваад их хурл дээр 2040 орж батлагдахгүй байна. Үнэн л хэлье. Монгол улсын их хурлын гишүүд одоо энийг үзэж байгаа яг сонсож байгаа бол Улаанбаатар хотынхаа энэ иргэдийг шийдэхин тулд их хурл энэ институцууднууд нь зохистой энэ байгууллагын баталмаар байна. Нийслэл хот Улаанбаатар хотынхаа 20 мянга 40 он хүртэл хөгжлийн ерхий төлөвлөгөө батлуулмаар байна. Бид нар зөндөө явж байна. Батлагдахгүй байна. Орж өргөн барихгүй байна. Баталчвал бид нар дүүрэг болгон дээр хэсэгсэн төлөвлөгөөгөөд хаана 26 давхар 20 24 давхар байж болох юм болохгүй ногоон байгууламж бүх юмуудын тэр чинь заагаад өгсөн байгаа. Тэгээд тэрийг батлагдахаар бид нар тэрийг хэрэгжүүлээд явмаар байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь бид нар чинь дээд шүүхтэй их хуралтай яамдуудтай хуулиудыг баталж байгаа. Нийслэл гэдэг бол орон нутгийн байгууллага учраас бид нар их зүүн үед ингээ юмаа шийдэж чаддаггүй. Тэгээ иргэдийн асуудал дээр бид нар тулдаг. Өвд зөнгөө шөнө өдөр болоход тэгээ ийм институт яг тэрнийх нь надад ч айгүй хүндэртэй асуудал. Би их хурлын гишүүдэд ч одоо ингээд өөрийнхөө лайваар хэлмээр байгаа. Улаанбаатар хотынхаа иргэдийнхээ энэ асуудлыг шийдэхин тулд 2040 хөгжлийн ерхий төлөвлөгөө их баталмаар байна. Дээрээс нь Улаанбаатар хот үүний араас хэсэгдсэн ерхий төлөвлөгөөгөө оруулаад Улаанбаатар хотын аль хэсэгт аль байгууламж ногоон байгууламж байх юмудаа баталж ингэж явахгүй бол иргэдийн олон асуудал ингээд хүндрээд идэг их хурл дээр очиод төлөвлөгөө нь хуулиуд нь батлагддаггүй юм асуудлууд бас байгаад байна. Тэгэхээр манай энэ залуу гишүүд манаас ойлгоод Улаанбаатар хотынхоо 2040 ерхий төлөвлөгөөнд байгаа энэ асуудлуудаа одоо энэ 9 сарын 15-наас чуулган эхлэхэд дэмжиж орж ороод хурдан баталмаар байгаа байхгүй батлагдахгүй байна. Тэгээ бид нар их хурлуу явах юм уу? Яг уу. Тэгээ бид шүүхийн шийдвэр гэж яриад байх юм. Гэтэ эсвэл бүх шүүхийн шийдвэр дандаа буруу. Гэхдээ эдээсээ яах юм яах чам. Удаан мэдэн дээр ингээд авилгалаад тусаад байгаа юм бид нар ингээд заа зурцгаад та яг ингээд шийдвэрлээ ингээд их хурлуу хандах. Юунд хүрэхээ удаасаа эдгээр чинь ингээд шүүхийг одоо мэддэг юм байна. Сэдвийг ингээд хадах юм уу? Хэсэг чинь айсаа хадах юм уу? Ингээд халиад ташин үүсэж чинь гатархан үүсээд нөгөө нэг настаа хүмүүсийн хүүхэд задууч чичээд ингээд гар хөдөө хавтаад шал утгагүй эн чинь зүгээр харахгүй шүү. Харлаг бүтэн шинэ. Өнөөдөр яг энэ ингээд яг Улаанбаатар хотод ингээд зөндөө юм асуудлууд байгаа. Та бас нэг юм болгоо. Энэ асуудал юун дээр үүсэхгүй байх байсан бэ гэвэл хот өөрөө ерхий төлөвлөгөө нэрт батлагдсан. Хэсэгсэн төлөвлөгөөгээд энэ хэсэгтээ тэдэн метр өндөр байшин барьж болохгүйгээд батлагдсан байсан бол үүсэхгүй байхгүй. Тэгэхээр айл дээр үес байгаа шүү дээ. Тэр мөрддггүй л байхгүй. Үгүй байхгүй байгаа. Одоо Улаанбаатар хотод өндрийн бүсцийн хязгаарсан байхгүй. Тэгээ бид нар энэ дээр аргаа бариад хот төлөвлөгөөний гадаас судалгаа хийгээд одоо ялангуяа энэ баг тойроо 40-50 мянга дээр 7 давхраас илүү байшин барьж болохгүй гэдэг. Тэгтээ бас манай хуучин барилгатай иргэд маань бас хийж байгаа. Бид нар нарчлалтанд дууссан барилга дээр шинэ одоо төлөвлөлт оруулаад өндөр байшин бариулмаар байна гэдэг иргэд бас ирж байгаа. Тэр ингээд тэр иргэд ч хүсэж шүү дээ. Пашаалста тий. Тэгээ бид нар бол хүсэхгүй шүү дээ тий. Пашаалста. Бидний энийг л цуцлаад өгдөө. Иргэд л хүсэж шүү дээ. За ингээд юу яа. Барин гэдэг нөөц газар бий юу? Жишээ нь одоо энэ 20-нд одоо энэ ч цэцэрлэг барьж байгаа гэж саяны мөч арга цэцэрлэг гэж шүү дээ. Цэцэрлэг чи ер нь байдаг уу? Одоо хорооноодод тийм нөөцсөн газар бий юу? Одоо энд барилга барьж байгаа юм чинь хүн ам нэгсэн. Тэгэхээр тэнд нь ядаж цэцэрлэгийн зай үлдээ гэсэн юм байх уу? Байхгүй юу? Нөөцсөн газрууд бол байдгүй. Бид нар чөлөөлж байгаа. Бид нар одоо энэ жил түүхэндээ анх удаа 139 сургууль цэцэрлэгийн барилга зэрэг явж байгаа шүү. Хизээч өмнө хийж байгаагүй. Одоо 139 сургууль цэцэрлэгийн барилга зэрэг хийж байгаа. Нөөцөлж авах хэрэгтэй юу? Ер нь манай одоо нэгдүгээр хүрээнд явагдсан шүү дээ. Тэгэхэд хотын оршин суугчдыг биш дээ энэ байруудыг өмчилж өгсөн. Тийм ээ? Нэг хэсэг нэг гэр хорооллыг газрыг өмчилж өгсөн.
Тийм үү? 90-ад онд чинь та нар мэдэхгүй баг. Та нар бараг төрөөчгүйсэн баг. Тэ? Хөдөөд бол малчтад малын өгсөн. А тэндээ хөдөөдөө газар авах зөвшөөрлийн бас өгсөн. Тэ? Та нар ингээд газар чөлөөлнө гэж баахан нөгөө хөдөөнөөс 90-ад оноос ирээд суурьшсан улсууд дээ шүү дээ. Мөнгө төл чөлөөлөд байгаа байхгүй. Шууд чөлөөлж авах хэрэгтэй байхгүй. Ямар ч мөнгө гаргахгүй яасан. Яагаад болохгүй байгаа. Чи ингээд төр авчвал яг уу та өгнө өстэй. Таны мөнгөний өгөхгүй таны газрыг чи авчих яг уу. Таны өмчсөн газрыг авчих уу. Таны байшин гэж нураач авах уу. Тайлбарласан чи сая ойлгоогүй юу? Чи сая ойлгоогүй юу? Тэр чи олон нийтийн газар гэж явна шүү дээ. Тэр чи олон нийтийн газар гэж явна шүү дээ. Хэлсэн шүү дээ. Дараагийн дөрөвдөө явах гэж байна. Хэлсэн шүү дээ. Одоо энэ ч мөнгө өгөх шаардлагагүй. Тий. Тэр бүгдээрээ одоо 2 дахь өдрөөс ингээд бүгдээр нэг үстэй. Би тэр бүх асуудлыг ойлгож байгаа, яг санал нийлж байгаа. Гэхдээ одоо байгаа би институцуудад тайлбарлаа шүү дээ. Хурлаас хуулаад ингээд хууль журам юмудаа ингээд төрийн албан агч чинь хууль журмынхаа дагуу ажилладаг процесстэй. Тэгээд та хэд масаа ойлгох шүү дээ. Тэгээс дэмжиж байгаа. Хялбар шуулаа. За 2 дахь өдөр юу яа 9 цагаас 4 хүн таад хоорондоо ярьж байгаа 4 төлөөлөл загсан. Тэгв үү? Тий. За би одоо бас хаал дүүрэг дээр бас дараагийн хүмүүс хүлээж байгаа тэнцээс асуудлууд одоо тийш. Тэгэхээр тэр хүмүүс бас хүлээгээд яж байгаа. Очоор намайг загнана ш. Хүн хүлээд хичээд 40 цаг хүлээгээд ирсэнгүүгээд. Тий. Тийм ихээр газар чөлөөлөд байгаа. Дотроо шууд ингээд бусаа асууж байгаа. Тэрийг харуулж байгаа. Тэр зөрчил мөн үү? Тэр зөрчил мөн үү? Хич компани төлөвлөлтөд танаа төлөвлөлтөд яг л бид нар мөнгөөр шүү дээ. Газар чөлөөлнө гэж 40 хитэн мөнгө өгч. Өмчийн тухай хуулиараа хувь хүн өмч хийгээд гिचсэн бол тэр 90-ад оноос хойш энд ирж өмчлөх хэрэггүй. Надаа хууль хэрэгцүү нь алга ба шүү дээ. Би байдаг байсан бол тэгээд цуцлаад хийчмээр байгаа байхгүй. Надад тэр хуулийн эрх нь алга байхгүй байгаа юм. Шүүхтэр хууль дээр очиод манай зарим зүйлийн төлөө хийснээрээ албан агчид буруудаж байна. Бид нар бол сүүлийн 1-2 жил бол маш олон юм дээр зүтгэд хийж байгаа. Зүтгэд хийчихээр бид нар буруудаад энэ хуулиараа явдаг төрийн албан агч нар. Та тэрийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр өөрчлөх хэрэгтэй маш их хууль байна. Өргөн барьж өөрчлөхгүй нийслэл хууль өргөн барьдгүй институт. Яамдууд өргөн барьдаг яг үнэ. За юу яа чи 2 дахь өдрөөс 9 цагаас уулзъя. Би хаан уулын иргэд хүлээгээд байгаа учраас би тийшээ тэнцээ бас асуудалтай зөндөө байгаа. Хүлээсэн. За 2 дахь уулзъя. Та төлөөлөө сонгочих. За тэгв үү? Төлөөлөө та ороор асуудлууд дээр ягаад тий. Дөрвөн хүн ягаад томтоод ягаад яч. Тэгээ би асуудалтай нэгэд уулзаад юм да шийдчих. За баярлалаа. Дараагийн байдлал руугаа явчих гэх байна. За сүүл нь юу санал байна? Үнээр одоо.